Үзэгч та бүхний орой амгалан айлтгая. Нийт телевизийн мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Энэ өдрүүдэд Америкийн нэгдсэн улсын элчин сайдын хэргийг түрх хамаарагч Мануэль Маккеллер тэргүүтэй төлөвлөгчд Дорнод аймагт айлчилж байна. Айлчлалын хүрээнд талууд хөдөө аж ахуйг гамшигаас хамгаалах чиглэлээр хамтран ажиллахаа илэрхийллээ. Айлчлалын эхэнд Дорнод аймагт Америкийн нэгдсэн улсын засгийн газар элчин сайдын яамны дэмжлэгээр хэрэгжсэн төс хөтөлбөрийн талаар Дорнод аймгийн засаг дарга танилцууллаа. Америкийн нэгдсэн улс болон Дэлхийн банкны санхүүжилтээр байгаль орчин зэрлэг амьтдыг хамгаалах нийгэмлэгээс хэрэгжүүлсэн зэрлэг амьтад тэдгээрийн амьдрах орчныг зохицоор нь хамгаалах төсөл хэрэгжиж байна. За мөн 2013 онд Америкийн нэгдсэн улсын мянганы сорилтын корпорацийн санхүүжилтээр мэрэгжлийн боловсрол сургалтын төслөөс Дорнод аймаг дахь Политехникийн коллежид дадлагын газар мультимедиа сургалтын өрөөнүүд, токер, гагнур болон сан техникийн дадлагын газрыг байгуулж хамгийн орчин үеийн сургалтын тоног төхөөрөмжүүдийн дэмжлэг үзүүлжээ. За түүнчлэн Америкийн нэгдсэн улсын их тайвны корпусын шугамар Дорнод аймгийн ерөнхий боловсролын сургуулиудад мэрэгжилтэн багш нар ирж ажилласан байна. За 2017-оос 2018 оны хичээлийн жилд их тайвны корпусоос Эрдэнэ сумын 5-12 дугаар сургууль, Баяндан, Цагаанхава сумын сургуулиудад сайн дурын мэрэгжилтнүүд ажиллаж, багш сурагчдын англи хэлний мэдлэг чадварыг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэн ажиллаж байгааг дурдлаа. За 2016-аас 2018 онд Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамнаас хэрэгжүүлсэн сургагч багш бэлтгэх хөтөлбөрт Дорнод аймгийн боловсрол соёл урлагийн газрын 1 мэрэгжилтэн, ерөнхий боловсролын сургуулийн 2 багш хамрагджээ. За мөн Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамнаас хэрэгжүүлдэг англи хэлний Access, Felix зэрэг тэтгэлэг хөтөлбөрүүдэд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид амжилттай хамрагдаж, Америкийн нэгдсэн улсад хөтөлбөрийн шугамар амжилттай суралцж төгссөн зэргийг хэллээ. За хөдөө аж ахуйн салбарт 2008 онд мянганы сорилтын сангаас хот орчмын бэлчээрийн төслийг Монгол улсад хэрэгжүүлсний дотор Дорнод аймаг энэхүү төсөлд хамрагджээ. За мянганы сорилтын сангийн хот орчмын бэлчээрийн төсөл хэрэгжснээр малчин өрхүүдэд худгийн асуудлыг шийдвэрлэх, малын хашаа хороо байгуулах, эрдэмтэн мал аж ахуйг газар тариалан хослуулан хөгжүүлэх боломжийг малчдад бүрдүүлэх зэргээр малчин өрхүүдэд чиглэсэн олон үр дүнтэй ажлууд зохион байгуулж дэмжлэг үзүүлсэн гэлээ. За үйлдвэрлэл худлаа бизнесийн салбарт Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг хөгжлийн шийдэл төрийн бас байгууллагын санхүүжилтээр жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчдийн зээлжилтийн чадварыг нэмэгдүүлэх зорилгоор тэднийг төсөл төлөвлөгөө боловсруулах, өртөг зардлаа тооцох, маркетинг, борлуулалтын орчин үеийн аргад суралцуулснаар бизнесийн төлөвлөгөөтэй болж үйл ажиллагаагаа өргөтгөн зээлд зуучлах зорилгоор хэрэгжүүлсэн 90 төсөл Дорнод аймагт хэрэгжижээ. За цаашид хөдөө аж ахуйг гамшигаас хамгаалах болон жижиг дунд үйлдвэр, ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа Дорнод аймгийн зүгээс илэрхийлсэн юм а. За харин Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны зүгээс Америкийн нэгдсэн улс Монгол улсын эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилт тавин ажиллаж байгаагаа илэрхийллээ. За ялангуяа Монгол улсад махны экспортыг нэмэгдүүлэх боломж өндөр байна. Тийм учраас энэ чиглэлд хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа хэлсэн юм а. Beyond this, we are very much focused on building our economic partnership. За энэ бүхнээс гадна бол бид нар юуны өмнө одоо нэн тэргуунд гэж ярьж болно. Эдийн засгийн хамтын ажиллагаа бол одоо улам өргөжүүлэх зорилтыг бол тавьж байна. I have long viewed agriculture, particularly livestock, meat and exports, as one of the great areas of untapped potential for the Mongolian economy. За миний хувьд бол одоо хөдөө аж ахуй, за түүний дотроос мал аж ахуй, ялангуяа махны экспортыг бол одоо Монгол улсын эдийн засгийн хөгжилд бол бас ихэнх хувь нэмрээ оруулах юм боломжтой салбар гэж хардаг. This is another one of the reasons why I chose to come to Dornod first. За тийм шалтгаан зэрэг би одоо энэ шалтгааны улмаас гэх юм аа Дорнод аймагт хамгийн эхлээд одоо ажиллалаа хийе гэсэн юм бодол төрсөн юм аа. As I mentioned earlier, Lieutenant Colonel Dorschner's team is interested in discussing further cooperation in this area. За түрүүн би хэлсэнчлэн бид хурандаа Дооршнерийн багийнхан бол энэ одоо салбарт тийм ээ энэ чиглэлээр та бүхэнтэй яаж одоо хамтын ажиллагаа хөгжүүлж болох вэ гэдэг талаар бол ярилцахаар ирсэн юм аа. These include exchanges on foot and mouth disease and the care and training of working dogs. За юуны өмнө бол одоо шүлхийн өвчний тий хямах өвчин сэргийлэх талаар асуудал байна. Мөн одоо ажлын хэрэгцээнд одоо хэрэгэлдэг нохой тийм ээ ажлын одоо сургалттай нохой гэдэг тийм ээ тийм нохойны асуудлаар гэх мэтчлэн. Last week I welcomed a delegation from the US Department of Agriculture
that is looking for possibilities to expand its programming here in Mongolia. За өнгөрсөн 7 хоногт бол би Америкийн нэгдсэн улсын одоо хөдөө аж ахуйн яамнаас ирсэн албаны одоо хүмүүсийг хүлээн авч уулзсан байгаа. Тэгээд тэд нар бол Монгол дахь одоо үйл ажиллагаагаа хамтын ажиллагаагаа бас улам одоо хөгжүүлэх зорилгоор ирсэн байсан. I conveyed to them and will convey directly to their leadership my strong support for their possible efforts here in Mongolia. За миний би мөн одоо манай элчин сайдын яамны зүгээс тэр одоо ирсэн хүмүүст болон цааш нь тэд нар дамжуулаад одоо тэдний удирдлагад нь тийм ээ энд одоо Монголд бол бид нар энэ чиглэлийн үйл ажиллагааг улам хөгжүүлэх хүсэлтэй байна гэдгийг хэлсэн байгаа. We also have an ongoing $11 million project funded by USAID, implemented by Mercy Corps, specifically to develop the meat export industry here in Mongolia. Яг одоогийн байдлаар бол Америк нэгдсэн улсын одоо олон улсын өргөжлийн агент USAID-ийн тийм ээ тусламжтайгаар 11 сая долларын одоо хөтөлбөр хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөр нь бол Монголын одоо махны экспортыг нэмэгдүүлэх чиглэл рүү хандж байгаа. Америк нэгдсэн улсын элчин сайдын хэргийг түр хамаарагч Мануэль Миккелер тэргүүтээ төлөөлөгчд бусад салбаруудад хамтран ажиллах, тусалцаа дэмжлэг шаардлага бий эсхийг сонирхлоо. Тухайлбал Дорнот аймагт халдвар чар өвчний таналт судалгаа, түүнийг бууруулах чиглэлээр тус улсын төлөөлөгчд ажилласан энэхүү тусламжийн хөтөлбөр хэрхэн үр дүнтэй болсон эсхийг асуусан юм а. Харин төрийн албаныхан мэдээлэл байхгүй, тиймээс тухайн ажлын үр дүнг одоогоор хэлсэнгүй. Замун сүрийн өвчнийг бууруулах чиглэлээр Сэлэнг аймагт сургалт зохион байгуулагдаж байна. Дорнот аймаг сүрьегийн өвчлөд өндөртэй бүснөтөг учраас энэ тал дээр тусламж дэмжлэг хэрэгтэй эсхийг лавдаж хэлсэн юм а. Entrepreneurship has also been the path to economic empowerment for many American women. За аж ахуйн эрхлэлт гэдэг бол бас эмэгтэйчүүдийн хувьд тийм ээ бас цаашаа одоо хөгжиж дэвших маш их одоо юм боломжийг олгосон зүйл байдаг Америк нэгдсэн улсад. So we are working closely with the government of Mongolia, with business associations, non-governmental organizations, and the private sector to build what we call a startup ecosystem here in Mongolia. За тийм болохоор зэрэг бид нар одоо Монгол улсын засгийн газар болон бизнесийн одоо янз бүрийн холбоод за төрийн бус байгууллагууд болон одоо бусад хүмүүстэй группууд хэсгүүдтэй хамтран стартап буюу тийм ээ одоо би гарааны бизнес гэж ярьдаг тийм ээ ийм гарааны бизнесийн хувьд одоо экосистем гэж яриад байгаа маш одоо ээлтэй тийм ээ тийм орчныг бүрдүүлэх талаар бол хамтран ярьж байна. I plan to visit some of your small businesses and shops to hear directly from entrepreneurs, their challenges, their needs to better inform our assistance and exchange programs. За би бол Дорнот аймагт бас байх хугацаанд жижиг бизнесүүд тийм ээ одоо жижиг дэлгүүрүүдээр одоо орж өөрөө сонирхох хүсэлтэй байгаа. Яг бол аж ахуй эрхэлж байгаа одоо хүнээс шууд өөрөөс нь тийм ээ ямар одоо асуудал байдгийг, ямар бэрхшээлүүд байдгийг гэдгийг сонсох юм бол бид нар одоо цаашдын одоо хамтын ажиллагааны хөтөлбөрүүд болон солилцооны хөтөлбөрүүдтэй илүү одоо сайн мэдээлэлтэй тийм ээ хандхад болж чухал юм аа. Аль жилийн хүрээнд Мануэль Миккелер тэргүүтээ төлөөлөгчд Дорнот аймагт Америк нэгдсэн улсын соёл мэдээллийн төвнөх санал хэлсэн. За мөн хүүхдийн цэцэрлэгийн барилгын хэрэгцээ шаардлага хэр байгааг ч асууж байлаа. Мэдээж таны одоо ярианы ихэнд дурдгдсан нэг гол зүйл бол энэ арчлыг хөгжүүлэхэд арчлыг үр дүнд хүрэхэд бид хичээж зүтгэх ёстой гэдэг дээр санал нэг байна. In the Mr. Manuel's conversation, we need to developing the democracy through our own elements. Мөн солилцооны хөтөлбөрийг одоо үргэлжлүүлж энийг нэмэгдүүлж ажиллая гэсэн таны зүгээс бас ийм санаачлал гаргаж аваад туйлын талхалтай байна. Зөвхөн боловсрол эрүүл мэндээс гадна гол нь эдийн засгийн салбар хөдөө аж ахуйн экспортын чиглэлээр одоо анхаарч ажиллах ийм шаардлагатай одоо аймаг бүс нутаг байна гэж таныг бас үзэж чад мөн одоо талхалтай хэлхийлье. Мөн байгалийн гамшиг бол Дорнот аймагт хээрийн түүмэр гэсэн хамгийн том гамшиг, зуд гэсэн том гамшиг, мөн сүүлийн жилүүдэд одоо ган буюу одоо бороо татарсан ийм гамшиг бас нүүлэх болсон. Энэ чүүднээс гамшигээс хамгаалах чиглэлээр Дорнот аймагт Оросын албаны улсын хил орчинд болон Бүгд намт Хятад улсын хил орчинд хоёр одоо мэргэжлийн анги шинээр нэмж байгуулсан. Онцгой байдлын газар маань Дорнот аймгийн онцгой байдлын газар зүүн бүсийн онцгой байдлын төв болсон. Тэгэхээр
Тэгэхээр гамшигаас хамгаалах бол хамгийн чухал энэ онцгой байдлын газар их чухал үүрэгтэй гэдэг нь энэ одоо энэ цаг үед бол их тодорхой байгаа. Батлан хамгаалахын чиглэлээр сүүлийн жилүүдэд гарсан хууль тогтоомжид энэ онцгой байдлын алба маань батлан хамгаалахын нэг чухал одоо бүрэлдэхүүн болж батлагдсан. Тийм учраас гамшигаас хамгаалах албадаа уулзалт хийж гамшигаас хамгаалах энэ ажилдаа танилцсанаа гэж таны энэ одоо санал, таны энэ одоо айлчлалын хөтөлбөртөөс амжилт хүсье. Ер нь таны ярианаас үзэхэд Дорн аймгийн талаар бас нэлээд өргөн мэдлэгтэй, Дорн аймагт хийж хэрэгжүүлэх, хамтарч ажиллах чиглэлээ сайтар одоо тодорхойлсон байгаа нь харагдаж байна. Тэгээд танд бас дахин талархснаа илэрхийлье. За энэхүү Америк нэгдсэн улсын элчин сайдын хэргийг төр хамаарагч Мануэль Миккелер тэргүүтэй төлөөлөгчд Дорнод аймгийн удирдлагуудын хийсэн уулзалтын хүрээнд хөдөө аж ахуй, эрүүл мэнд боловсролын салбарт хамтран ажиллахаар талууд зөвшөлдлөө. За түүний айлчлал Дорнод аймагт хэрэгжиж байгаа төслүүдийн хэрэгжилт болон онцгой байдлын газар мэргэжлийн элтийн байгууллагуудтай танилцах үйл ажиллагаагаар үргэлжлэх юм а. Мэдээллийн хөтөлбөрийн ивент итгэгч Дорны мундраг цэвэр ус. Орон нутгийн үйлдвэрлэл худалдаа үйлчлэгийг дэмжих жилийн хүрээнд төрийн болон төрийн өмчт аж ахуй нэгж байгууллагууд параметрал ажил үйлчлэгээ худалдан авахтай холбоотой нээлттэй хаалганы өдөрлөг өнөөдөр эхэллээ. Энэ удаагийн нээлттэй хаалганы өдөрлөгтөө Дорн засгийн эрчим хүчний систем төрийн өмчт компани, за гэрэл сэтгэмж, Чаосовч орон нутгийн өмчт үйлдвэрийн газрууд мөн Дорнод нийтийн аж ахуйн газар худалдан авалтын талаарх мэдээллээ хүргэлээ. 2018 оны зорилттой жилийн хүрээнд хийгдэж байгаа томоохон ажлын нэг бол худалдан авалттай холбоотой нээлттэй хаалганы өдөрлөг юм а. Өдөрлөгт оролцогч байгууллага аж ахуйн нэгжүүд тухайн жилийн параметрал ажил үйлчилгээний худалдан авалтын талаарх мэдээллээ бизнес эрхлэгч иргэд олон нийтэд нээлттэй хүргэх юм а. За тухайлбал Дорн засгийн эрчим хүчний систем төрийн өмчт компани жилд 9.2 тэрбум төгрөгийн худалдан авалт хийдгээс 3 тэрбум нь параметралын худалдан авалт юм байна. Тус компани параметрал тусгай зориултыг байдаг учраас нийт мөнгөний 50-60% нь дотоодоос хангах боломжгүй байдаг байна. За гэхдээ өнөөгийн худалдан авалтын түвшин нэмэгдүүлэх боломжтой гол нь нийлүүлэгч тал тухайн байгууллагын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангах учиртай гэлээ. Параметрал худалдаа авалт барилгын засвар гэдэг ийм ажлууд дээр манайхаа нэг зарласны тендерүүдийнхээ нэг 40 орчим хувийг дотоодын бүтээгдэхүүн компаниуд авсан байна. Сая бидний тооцоололоо гаргаж үзлээ. Энэ өшөө нэмэгдүүлэх бол дотоодын худалдаа авахчийг нэмэгдүүлэх боломж бий. Ягаад тэгэхээр энэ дээр бол төрийн болон орон нутгийн өмчит хууль, параметрал худалдаа авах хуулиар тендерүүд зарлагддаг. Энэ тендер тэгээд шаардлага хангасан тендер орж ирвэл бид нэр хүлээж авах боломжтой. Гэрэл сэтгэмж орон нутгийн өмчт үйлдвэрийн газар жилд 300 гаруй сая төгрөгийн худалдан авалт хийдэг байна. За үүнийхээ бараг 90 орчим хувийг дотоодоос худалдан авалт хийж байгаа. Тухайлбал тог захилгааны зардалд 140-150 сая төгрөг, төлс шатхууны зардалд 40-50 сая төгрөг, за усны хэрэглээнд 5 сая төгрөг гээд хамгийн өндөр худалдан авалтууд байгаамаа. За бусад тоног төхөөрөмж параметралыг дотоодоос авах гэхээр өртөг өндөр байдаг учраас бүгд найрамдах татар тусаас худалдан авч байгаа гэлээ. За манай хувьд одоо жишээ нь бас их хүндрэлтэй асуудал байдаг. Жишээ нь 2 сая төгрөгийн санта одоо ажлын хувцсан дээр 23 хүнтэй. За 2 сая төгрөгийнхөө хүрээнд 23 хүнийг хувцлах тухай асуудал даалгавар тавигдаж байна. За орон нутгийн оёлын компаниудаас очиод хувцас авах гэхээр гутал, каск, тэгээ бүрэн хослол ингээд 100 мянгад авах боломж байхгүй. Тэгэхээр энэ хэмжээнд одоо хямдхан нийлүүлэх ганцхан боломж байна. Ястаа хятаас ч юм уу хямд газраас очиод худалдаад авах ганцхан арга үлдэж байгаа юм л да. Иймэрхүү төсвийн юм хавчигдмал жоохон хүндхэн байдал бол манай дээр байна. Яг иймэрхүү төсвөр одоо нэг компаниас дотоодынхоо нэг компанийг дэмжиж хувцсыг авчий гэхээр манай компани хүмүүс одоо 10 хүн л хувцастай болгож шээ. Тэгээ бусд нь хувцсгүй байж байгаа шээ. Болох гээд байна л да. Яг ингээд хувийн үйлдвэрлэгч хэрэглэгчтэйгээ тулаад уулзаад ярихад гэх мэтлэнгийн ийм хүндрэлтэй жоохон үн чанар юмны асуудал байна. Урдаас ирж байгаа зүйл чанартай гэж би хэлэхгүй. Дотоодоос нийлүүлж байгаа бараа бүтээгдэхүүн дээр нийлүүлэгчд маань ч гэсэн одоо үнэ яаж хямдруулах уу, чанартай байх, энэ дэргэд ирдэл алтын имэйлүүд рүү гарт дахиад хувцас аваад ирэхэд иймхэн сонголтын тухай асуудал эргэж байна. Аж ахуйн нэгж байгууллагууд шууд дотоодын зах зээлээс худалдан авалтаа хангах боломж хомсоо. Гэхдээ энэхүү өдөрлөг зохион байгуулагдсанараа дотоодын үйлдвэрлэл худалдааг нэмэгдүүлэх боломж нээгдэж байна. Нэгэсэндээ төрийн болон төрийн өмчт аж ахуйн нэгж байгууллагуудын худалдан авалтын мэдээлэл ил тод нээлттэй болсноор төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа өргөжих,
За импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжууд нэгдэж байгаамаа. Одоо манайх чинь одоо уурдах газрын тосны ажлын хувцсны захиалга. Тэгээд энэ нөгөө шүлжээний ажлын хувцсны захиалгыг хийжсэн. Одоо тэгээд одоо энэ арга хэмжээнд орсноор бол бид нар одоо ингээд орон нутгийн бүх энэ газрын ажлын хувцсыг нийт аялалчтай одоо ингээд нийлж оёх санал болоод одоо ингээд үзүүлээд явж байгаа. Орон нутгийн аялалчдын холбооны хүчин чадал ер нь хэр байдаг вэ? Манайх одоохондоо яг төвлөрсөн суурин биш ч гэсэн энэ тэнд ингээд нийлцээ. Одоо бид нар одоо нэгдэж ажиллахын төлөө одоо ингээд зүтгэж байна. Тэгээд тэснийхээ үгэжинд бид нар одоо орон нутгийнхаа ажлын хувьцыг нийлж авч оёх болно гэж бодож байгаа. Өнөөдрийн нээлт алганы өдрөлгөөс тухайлах юм бол ямар одоо боломж өгч харж байна? Ямар хувьцыг, ямар одоо параметрыг нийлүүлэх боломжтой гэж харж байна? Энэ юунаас бол бид нар одоо энэ ажлын хувьцыг бол нийлүүлэх боломжтой гэж харж байна. Ягаад гэвэл бид нар нэгэнт урд нь хийжсэн, дээр нь бид нар одоо ингээд ажлын хувьцны төр төрийн ингээд материалын каталог яваад энийгээ ингээд үзүүл таниаснаар тэгээд эдгээр захиалга авах боломжтой гэж бодож байгаа. Зөвхөн нэг удаагийн нээлттэй хаалганы өдрөлөг зохион байгуулснаар энэ ажил дуусахгүй. Зорилттой жилийн хүрээнд тодорхой үр дүн гаргахын тулд төрийн болон төрийн өмчт аж ахуйн нэгж байгууллагуудад параметрал ажил үйлчилгээний худалдан авалттай холбогдуулан болцол дурлалзаан зарлахаар төлөвлөжээ. Өрсөлдөөний тэгш боломжийг олгох аж ахуйн нэгж байгууллагууд иргэдтэй дээр нь энэ одоо аж ахуйн нэгж байгууллагууд дотооддоо манайх одоо дорн тусгай эрчим хүчний систем, дорнод нийтийн аж ахуй ингээд одоо хоёр орон нутгийн өмчид энэ хот тогтчлолт хариуцсан, гэрдүүлэг хариуцсан компаниуд жилдээ ийм нэр төрлийн ийм бараа бүтээгдэхүүн худалдаж авдаг гэдгээ ойлгомжтой нэг дор нэг цэгээс олон нийтэд мэдээлэл хүргэхээр тэрэнд нийлүүлэх бараа бүтээгдэхүүнийг орон нутгтаа одоо жижиг үйлдвэр, дунд үйлдвэрлэл хэлбэрээр үйлдвэрлэж эндээ нэмэн үрдэг шингээж орон нутгтаа одоо борлуулах тэгснээр энд одоо байгуулсан гэрээн дээр тулгуурлаад тэр аж ахуйн нэгж маань бид нар энэ жил одоо тэр аж ахуйн нэгжтэй тэдэн одоо сая төгрөгийн гэрээ хийсэн учраас бид нар жилдээ орж ирэх орлого маань тодорхой байгаа. Тийм учраас бид нар одоо энд үүдэргээ тонгод хөрөмжийг шинжилье. Ажиллах боловсон хүчнээ одоо эндээ сургад дадлгажуулж ажилуулъя. Дээр нь бид нар одоо хөнгөлтөө зээл хөтөлбөрт хамруулъя гэдэг ийм тодорхой болгож ирж байгаа. Ер нь зүгээр нэг л зүйлийг бол хатуу одоо бас ойлгох хэрэгтэй байгаа. Энэ бол ямар ч байгууллага өөрөө жилдээ өөрийнхөө төсвийг одоо төлөвлөөд тэр төлөвлөсөн төсвийгөө хүрээнд ажиллаж зохион байгуулдаг. Тэгэхээр манай иргэн аж ахуйн нэгжүүдэд бид нар энэ боломжийг л төрийн зүгээс олгож өгч байгаа. Ингэснээрээ бол аж ахуйн нэгжүүд маань мэдээж одоо өрсөлдөөнд их шударга байгаад гэрээ байгуулагдаад орлого нь тодорхой болоод ирэхээр тэр аж ахуйн нэгж байгууллага маань өөрөө өөрсдөө чадвараа сайжруулахын төлөө ажиллаад явна. Тийм учраас төрийн одоо хувийн өвчтийн түншлийг хөгжүүлэхийн тулд хийж зохион байгуулж байгаа ажил. Төрийн болон төрийн өмчт аж ахуйн нэгж байгууллагууд дотоодоос хангах боломжтой параметрал ажил үйлчилгээг гаднаас авахгүй байх. За тодорхой хэмжээгээр дотоодын зах зээлээс хийх худалдан авалтаа нэмэгдүүлэхэд анхаарч ажиллахыг үүрэг болгоод байгаамаа. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг цэвэр ус. Автотехникийн үзлэг онцлогоо явагдаж байна. За сумдуудад энэ сарын 28-наас эхлэн техникийн үзлэг онцлогоо хийгдэж эхлэх юм байна. Дорнод аймгийн хэмжээнд 16700 тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байгаагаас 10800 тээврийн хэрэгсэл тогтмол хөдөлгөөнд оролцож байна. За өнгөрсөн онд 2000 тээврийн хэрэгсэл бүртгэлээс хасагдах шаардлага хангасан байснаас 470 гаруй тээврийн хэрэгслийг хасжээ. Энэ ажлууд ерөнхийдөө замын цэгтийн газар замын цэгтийн тасаг Дорнод аймгийн автотехникийн төвтэй хамтраад одоо энэ шалгалтуудыг явуулж аль болох одоо Улаанбаатарын дугаартай буюу Дорнод аймгийн эзэмшил онж явж байгаа тээврийн хэрэгслүүдийг бол Дорнод дугаартай болох тийм шаардлага тавьж одоо нэгдсэн аян зохион байгуулж ажиллаж байгаа. Гэхдээ энийг бол хүчээр хийх асуудал шүү дээ. Биш ээ. Нэг иргэдийнхээ одоо хүсэлтээр хийж явж байгаа. Тий. Тэгэхээр нэгдлээс шаардлага гэж хэлэх нэрээ очихгүй болгож байна. Тий. Яг нь ерөнхийдөө бид энэ орон нутгийн одоо хэмжээнд татвар төлөвлөрүүлэхэд бол энэ бас онцгой ач холбогдолтой шүү дээ. Тэр утгаараа л ярьж байгаа. Автотехникийн үзлэг онцлогоо 3 дугаар сарын 28-наас 5 дугаар сарын 20-ны хооронд сумдад зохион байгуулагдах юм байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг цэвэр ус. Өнөөдөр Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийгмийн бодлогын хороо хураалтлаа. За энэ удаагийн хурлаар эмнэлгийн тусламж үйлчилгээний талаар мэдээлэл сонссон байна.
Иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийгмийн бодлогын хилтэст иргэдээс эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж, үйлчилгээний чирэгдэл, тоног төхөөрөмжийн шинжилэл зэрэг асуудлаар мэдээлэл авах хүсэлт иржээ. Энэ дагуу өнөөдөр нийгмийн бодлогын хороо бүсийн онцлогын эмчилгээний төв эрүүл мэндийн газраас эмнэлгийн тусламж үйлчилгээний талаар мэдээлэл сонслоо. Мэдээллийн дагуу газар дээр нь очиж ажиллахаар төлөвлөлөө. Хүн амын дундх одоо ямар өвчлүүд нь өндөр хувьтай байгаад байгаа тийм ээ. Мөн одоо эмч эмнэлгийн ажилтнуудын ёс зүй, харилцааны соёл, мөн хандлага, хүн амд үзүүлж байгаа энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ ямар хэмжээнд байна, төсөв санхүү ямар хэмжээнд байгаа. Энэ талаарх одоо мэдээллүүдийг бид бүхэн өнөөдрийнхөө ээлжид хуралдаанаараа бүсийн Дорнод аймгийн эрүүл мэндийн газрын дарга оюун дарга болоод мөн одоо бүсийн онцлогын эмчилгээний төвийн захирал, должин захирлыг урьж ирүүлж бид бүхэн мэдээллийг сонсож байна. Энэ мэдээллийг бид бүхэн авсныхаа дараагаа одоо яг төлөөлөгчд маань төлөөлөгчдийн төлөөлөл маань бүсийн онцлогын эмчилгээний төвдөр бид бүхэн ажиллана. За яг одоо газар дээр нь очиж бид нарыг ажиллаад цаашдаа одоо яг энэ иргэдийн өмнө яг ямар асуудал гараад ямар хүндрэл үүсээд бид бүхэн бас хандсан юм бэ? Энэ бүх одоо асуудал дээр бид бүхэн очиж ажиллахаар төлөвлөж байна. Түүнчлэн эрүүл мэндийн салбарт хэрэгжсэн нийгмийн их хариуцлагыг бэхжүүлэх төслийн үр дүнг тайлагнаж байна. Энэхүү төслийн хүрээнд эмч эмнэлгийн ажилчид болоод иргэд олон нийт эмнэлгийн тусламж үйлчилгээнд үнэлгээ өгсөө. За энэ үнэлгээнд үндэслэн эмнэлгийн тусламж үйлчилгээг 5-аас 6 төрлөөр нь сайжруулах арга хэмжээ авч ажиллаж тодорхой үр дүнд хүрсэн гэж мэдээллээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Дорны мундраг цэвэр ус. Хөтөлбөртэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд оройн өдрүүдийн цагаагаар мэдээллийг үзүүлье. Та бүхэнд мигмар гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхэн сайхан амраарай. Баяртай үзэгчтэй.